Эрхэм хүндэт наадамжтай эрмэн өдрөг сэтгэлээрэн их шиг цэнхэр тэнгэрийн хэндор инх мэндийн ерөөлийн дээр сайхан наадарэ тулганд насаасан галын дүлдүрлзэн туурга тусгаар Монгол төмний маань түүхийн сударта өн Монгол сэлсэн тэнгэр дэг Монгол наадам инхүү эхэлж байна. Эрхэм хүндэт наадамчин болон та бүхэндээ ТВС телевизийн уран бүтээлч инженер техникийн ажилтнууд шууд дамжуулан хүргэж байгаа. Тулгар төрийн 2223 Их Монгол Улс байгуулагдсны 808 Ардын хулсгын 93 жилийн үндэсний их баяр наадмын нээлтийн ажиллагааг та бүхэн Тэнхэр дэлгэцнийхээ өмнө тухлан сууж таалан сойрхно. Тийм ээ. Ёсон цагаан туг хөх тэнгэр мөрлсөн ёртонц дахин и Монголын зүрх сэтгэл өгсөн. Ёсон аймаг нэгдэж их Монгол он нэрсэн ёрхөг найгсан талын Монгол наадам инхүү эхэлж байна. Үндэсний их баяр наадмын шууд нэвтрүүлгийн ерөнхий ивент эдгэгч Unitel Group, мөн ивент эдгэгч Capital Bank, Дэлхий танигдсан амт Новшин бренд, нөхөн төлбөр нөөцсөн шуурхай үйлчилгээгээр тэргүүлэгч Монголын ууган даатгалын компани, Монгол даатгал компани, ивент эдгэгч Gem International. Эзэн тэнгэр тэмүүжний шарга морийг эмээлэлсэн Эвэ им билэг дэлэ цагаан туван өргсөн Эзэгнэн суухан утхан Төв азада заяасан Эрхэт төрин түүхтэй Монгол наадам инхүү эхэлж байна Та бүхэн сайхан наадаарай Thank you.
Тэгэхээр ойлгочтой телевиз дэмжлэг радио телекомтой хамтраад баяр наадмын нээлттэй үйл ажиллагааг үзэж та бүхэндээ шууд амжилт үзүүлж байна. За нээлттэй үйл ажиллагаатай давхцаад хурдан азраг морьдын уралдаан бас үргэлжлэн явагдаж байгаа. Ингээд хурдан азраг морьд маань бас барааны зурхад ойрсон байгаа учраас нээлтийнхээ үйл ажиллагааг түр тасарлаад хиний уйсан ямар одоо азраг төрүүлэх вэ гэдгийг одоо үзэж та бүхэндээ үзүүлсэн зүйтэй авах бодож байна. За тэгээд тунгатгүй бол Монгол Улсын ерөнхийлөгч Элбэг Дорж үг хэлэх байгаа. Тэрнээс өмнө ялс одоо азраг насныхаа морьдны уралдаанд бүгд анхаарлаа хандуулад эргэж болцоцгоо. Одоо манай дурлааш. Урагшлаад дөнгөний азнуудыг харах байха. За. Уус алсан зэрэг заатрыг одоо явж байгаа гэж байна. За, нэг уран сайхан цагаан цомцтой өгөөд үнц халтраад байгаа сайхан урагшилж байна. Халтраад байгаа сайхан урагшилж байна. За, энэ харах зэрэг бол За Чулуун Батын мөнгөн сайхны одоо хараа зэрэг байна. Сайн цагаан говцтой бүгд унцаа хараа зэрэг. За одоо манай дурлаач урагшлах нэ. За урагшлаад одоо өнгөний азнуудыг харуулах баг. Орхон аймгийн баян өндөр сүмийн Батцгийн Батбаарын Чавхуул гэдэг газарга ороод ирсэн байна. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сүмийн Донган адуудаа зөвшөөр эхэр дуртай уралдаанд одоо айр ихсэн. За өнгөрсөн жил одоо бол Орхон аймагт айрсан. За цаагуурыг бол улаан томцтой бүгд унцаа хурдрын. За уус алзаадаг манай дурлаач харуулж байна. За төрийгөө баяр надам 3 жил одоо төрүүлчихэд байгаа. За өнөө жил төрүүлэх юм бол одоо 4 жил дараалан төрүүлсэн одоо түүхэн амжилтын одоо эзэн болно аа. За уус алзаадаг усан сайхан ургаж байна. За Сүхбаатар аймгийн Түмэн зөвцмийн аймаг надрагт байж Өлзий хотгийн шин тулгын одоо унган адуудаа зөвшөлтэй. За ардын хувьсгалын 91 92 жилийн баяр наадам дараалан төрүүлсэн одоо түүхэн одоо амжилтыг үзүүлсэн. Өмнөгийн аймгийн зөвцмийн сүмийн уугуул Монгол улсын мандаа авьяа Шашин Бэрлийн Бат эрдний уус алзан газар одоо энд та сайхан ургаж байна. За ардын нь бол Орхон аймгийн Баян Өндөр сүмийн яаж Батцгийн Батбаарын одоо чавхуул газар гэж байгаа. За Наваны Инк улсын одоо сайхан хөрөн газар уусж байна. Өнөө жил одоо Дүнжин гарвын төрөвдөө Өмнөг аймгийн Хан Урсмын ууяач Наваны Инк улсын одоо Хонгор газар уус алсан газарны ард дээр дохоод ирлээ үзэгчтэй. За өнөө жил одоо том хурдан байгаа Дүнжин гар уралдаанд одоо яаж уралдаж яаж уралдаж ёстойг одоо манай ууяачд морь сонирхчд одоо надаар хэлэлцэх одоо сайн мэдэж байгаа хаа. За ингээд манай зургалаач урагшлаад өнгөний азгнууд төр очих наа. Өнгөний азгнууд одоо байр нь өөрчлөгдсөн болоо уу юм. За Ус аймгийн зүүн гол сумын ууяач. За ган төмрийн одоо хүрээ азрг бол хадуураад замаас гараа хэлсэн байгаа. За тун таар уу юм болсон. За гарсан цагаас бол хурдан одоо азгын уралдааныг өнгөж уурцаа. За ингээд хурд үндсний хөөр наад хурдан азгын уралдааныг одоо үзгээр үйлсэн ирсэн. Хүүд болгохтон одоо дуусан одоо үзэгчдийн манай зурглаач харууллаа та. За ингээд одоо манай зурглаач цагаалга уцаа ус дорны галга ууяны сайхан зэр татар сайхан уршиж харагдж байна. За эрхэм хүндэт наадамчтай Монгол Улсын ерөнхийлөгч Захиагийн Элбэг Дорж үг хэлэхэд бэлэн болсон байна тийм ээ. Ингээд Монгол Улсын ерөнхийлөгч Захиагийн Элбэг Дорж наадмын үйл ажиллагааг нээж Монголынхаа ард түмэн зориулан хэлэх мэдлэгээний үгтэй хамтдахан үзэгч та бүхэндээ наадмын үйл ажиллагааг роялчдын хэлбэрт шууд дамжуулан хүргэж байна. Өнөөдөр төвчин сэтгэлэх өрнөх ирээдүйд мандан босох гурван цагийн алтан аргамж Монгол наадмын хоймор эх орныхоо голомт улсын нийслэл Улаанбаатараас нийт иргэд наадмын олондоо үндэсний баяр наадмын халуун мэндчилгээг өргөн дэвшүүлье. Цэлмэг Көктөнгөр ноён оргил уулс өргөн тал хөндий хангай гов мөрөн болоо тасалсан Монголын сайхан их орон маань өвсний шимжигтэрч өнгөтэй сайхан дэлгэр цаг тохиож байна. Газар газрын Монгол наадам хэмэр бахархал дүүрэн эхэлж байна. Үндэсний баяр наадам бол Монгол төмний халуун төв гэгээгийн хүсэл хамтын хүчийг илтгэсэн язгуур эрдэмтэд дэлхийд төрийн дэг
хуулийн засаглал ёс журам тогтоож авсан өвөг дээдсийн маань харуулсан сумны ирч хараагүй унсан бүлгийн чандас аргамаг зоригт баатруудын сүр хүч хэвээр байгааг энэ цагийн Монгол наадам уламжлан харуулга. Монгол хөмбөр байгаа газар бүрт Монгол наадмын өнгө гэж уламжлал соёлоо дэдэлж урамшлах болбоо гэлтгсэн сайны бидэгт яриа өрнөж байна. Энэ мөчид эх орныхоо дөрвөн зүг 8 зөвхөс цууга ард түмэндээ мөн хилийн чандад олон хилийн орондо наадмалж буй иргэдтэй бүгдд нь ажил хөдөлмөрийн амжилт бүтээл төрүүлийн эрчим сайн сайхны өрөөлийг өргөё. Монгол төрийн эвчтэй 9 хөл цагаан дугийнхаа өмнө эрхи мэрэгэн харваачдын маань цэц мэрэгэн аргамаг шандас түлгийн сойлго төгс хүчит бөхчүүдийн бяр даацтай мех уран шагаан харвааны онц дүүрэн байхыг ерөөё. Саяхан ард түмэндээ уламжилсан нэгэн урайлгыг энд давтан хэлье. Мөртөн монголчуудаа мөрөө унцаая. Хурдыг эзэмшиж адууны соёлын амьд дархлааг тээсээр яваа Монгол хүмбэр мөртөн уламжил соёлоороо бахархая. Айхуцгай мөрөө уны мөрөө идлий мөртөөгөө мандаа хариулъя. Мөртөөгөө наадамлъя. Мөрөө уны монголчуудаа мөр бол Монгол төмөнд заяасан дээд хов тавьсан юм аа. Мянган мянган